Хэрв та LoveSMN application тавиал Монгол улсын нутаг дэвсгэр дээр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа иргэцэн аппуудыг бүрэнлэхээр нь үзэж мөн ашиглах боломжтой. Хайлтын систем ашиглан хуулиудыг батлагдсан он болон үсгийн дарааллаар мөн нэр, агуулга, төрөл, салбаруудаар шүүн харуулах боломжтой. Legal Info Zigman цахим хуудас руу шууд хандан ажилладаг учраас мэдээллийн шинжилгээ хамрах хүрээ сайтай. LoveSMN application-ыг ашиглан нээлттэй парламентэд нэгдэцгээе. LoveSMN